Малаа жуухын салбарт 25 жилийн хөдөлмөр зүтгэлээ зориулсан тэргүүний сай малчтын нэг бол Ховд аймгийн Мөс цумын Баян Хайрхан багийн малчин Нямдаавагийн Санжаа Сүрэн юм. 2001 оноос эхлэн 1000 гаруй тоо толгой мал тогтмол тоолуулж энэ тоогоо барьсаар ирсэн 1000 малчтын нэг. Тэрээр 2017 онд сумын аварга малчин болж байсан бол өмнөх жилүүдийнхээ ололт амжилтыг баттахан малаа жуухын салбарт үр бүтээлтэй ажилласан тул 2020 оны аймгийн аварга малчин болж шагналаа гардан авлаа. Аймгийн аварга малчны шагналал өргөмжлөл ингрийн тэмдгийг үнэмлэх аваргын тууз Ховд аймгийн засаг даргын гарын бэлгийг аймгийн засаг даргын орлогч Жаргал Сайхан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Баяр Сайхан нар гардууллаа. Үүний дараагаар Сумбагийн засаг даргын иргэдийн хурлын даргын гарын бэлэг дурсгалын зүйл гардуулж шагналын хур буулгалаа. За мал маллаад одоо бид 96 оноос хойш хамтарч маллаад 25 жил мал малж байна. За 16 он 20 жилийн дараа малыг одоо 1000 гэдэг тоо толгойд өргөж өсгсөн. Тэгээд одоо 5 жилийн дараа 16-аас 21 он хүртэл 5 жил одоо тэр тоо толгойг байрж орон нутгатаа бас хөдөлмөрж энэ хөдөлмөрийг төр засаг манай баг сум аймаг маань тодорхойлж аймгийн аварга малчин гэдэг цол шагналыг авч байгаа даа баяртай байна. Сүргийн бүтцийн зохиод хонь төлхөө өсгдөг. За нутгийн маань онцлог тэр. Тэгэхээр энэ нутгтаа тохирсон хоньны зүргээ арай илүү нэг 7-800 толгой хөргөж өсгсөн байгаа. Тэгээ бусад мал маань нэг 20 онд нэг 1100 гаруй толгой мал тоолж, за урд нь 19-20 онд 18 он үлчсэн мэн тэр хэмжээнд тоолж байсан. Одоо тэгээд бас бэлтгэрийн даац мааз энэ төргээд хүндрэлтэй асуудлууд байгаа. Хүн мал айлдал нь өсөж байгаа болохоор одоо бас тоо толгой зөрөхөөр бүсдэл таар өшөө чанаржуулах тоог нь бас энэ тал таар анхаарчих. Манаа бол 40 гэх настай нэлийн залуухан гомрохон болсон. Тэгээд одоо аавынхаа ажлыг өргөжлүүлэх цааш нь бас хийж гүйцээгүй байгаа гүйцээх юм болов уу гэдэг чиглэлээр өнөөдөр нэлээд хөдөлмөрлсөн. Тэгээд энэ хэмжээнд хүрч урхны оронд яваа аавыгаа баярлуулж байгаа гэж бодчих. Чи эмэгтэйчүүдийн хөдөлмөр гэхээр хамтын хүч. Тий. Эрэгтэй эмэгтэй гэж ялгарахгүйгээр хамтдаа ямар ч л ажлыг хийдэг. Ерөөсөө малч эмэгтэй хүн гэж эрэгтэй хүнээс ялгарах ёсгүй. Бүхэл ажлыг хийж ажил өнөөдрийн өндөрлөлт хүртэл гэж боддоо шүү дээ. Сайн сайхан л бай малынхаа төлөө зүтг. Малчин хүн гэхээр угсаа тийм шантрах ёсгүй. Ерөөсөө хүн өөрт ногцсан ажлынхаа төлөө зүтгэж ажил юмд хүрнэл гэдэг хэлэх байна да. Гэрийн эцэг эцэгтэй хоёр аль аль нь удам дамцсан малчтаа. Аймгийн аварга малчин Санжаа Сүрэнгийн өвөг аав нь аймгийн аварга малчин. Нах цахан улсын хошоо аварга агент Ганбаатар гэж нутгийн олондоо хүндлэгдсэн хүмүүс байсан бол эхнэр Цингэл Жаргалын аав Эрдэнцэн Дорж нь аймгийн аварга малчин байжээ. Ховд аймгийн Мөс цумын Баян Хайрхан баг олон 100,000 малчин аваргуудаараа алдартай. Энэ жил Баян Хайрхан багаас улсын аварга малчин 2, аймгийн аварга малчин 2 шинээр тодорч аварга малчтын тоог нэмлээ. За манай аваг бол одоо манай Мөс цумда бол томоохон мал аж ахуйн баригдаад байгаа. Аа нэг 184 мөрхтэй. За тэрнээс бол одоо яг мал дээр бол нэг 120 төрх байгаа. За 62,000 мал өнөө жил 20 оны жилийн эцсээр бол тоолсон. За тэгээд манай аваг бол энэ босоо тэнхлэгийн зам дайраа өнгөрдөг баг эмчийн салбартаа ийм томоохон багуудын нэг юм байнамаа. За багийн нийт үнгээрээ бол одоо энэ хавар за нэг 40,000 төлхүүлж авсан. А одоо бол бод мал нь бол бас төлөл дуусаагүй байна. Бог нь бол төллөө дууссан. Өнөө жил бол өвөл нь бол сайхан дажгүй сайхан өвөл болсон. За аймгийн аварга малчнаар бол өнөө жил хоёр аймгийн аварга малчин төрлөө Санжаа Сүрэн ган тогтох гэж хоёр залуу малчит маань аймгийн аварга боллоо. Энэ хоёр залуу малчин бол ер нь дээр үеэс нааш эцгэхийнхээ үеэс наашаа мал маллаж ингэж ирсэн залуучууд. Одоо залуучуудыгаа бол үлгэрлэн дуурайлж ингэж ажиллаж байгаа ийм залуучууд байгаа маа. Хоошид бол одоо энэ хоёр малчинтаа бол аймгийн аварга улсын аварга болох тийм болцол нь бол ойрхон бас ийм сайхан залуучууд байгаа. Аймгийн аварга малчин Санжаа Сүрэн сум орон нутгатаа дасан зогцсон мал маллахыг илүүд үздэг учраас хонь сүргээ голчлон өсгөж 800-д хүргэсэн байна.
Энэ жилийн хавар 450 гаруй төл мал хүлээн авсан. Харин сүргийн бүтцээ сайжруулах зорилгоор Дарвин хуц, Алтан, Улаан ухныг амжилттай нутгшуулсан байна. Мөн тэрээр нийгэм олон нийтийн хамарсан ажилд манлайлан оролцоор ирсэн бөгөөд малжуулах төсөлд хамрагдсан залуустай гэрээ хийж хамтран ажилласаар иржээ. Аймгийн аварга малчин Санжаа Сүрэн хэлэхдээ төр засгаас малчтыг дэмжсэн Монгол мал хөтөлбөр хоршоог дэмжих хөтөлбөр зэрэг үр дүнтэй ажлуудыг хэрэгжүүлж байгаад баяртай байгаагаа хэлээд цаашид манай улс дотооддоо малын гаралтай бүтээгдэхүүн түүхий эдийг боловсруулдаг үйлдвэрүүдийг бодлогоор дэмжин нэвтрүүлбэл малын гаралтай бүтээгдэхүүний үнэ өсөж малчтын амжиргаа дээшлэх боломж байгааг онцолж байлаа.